Орон дөрвгийн эрхэмлэгчтэй 7 өдрийн гол хууль явдлыг тоомлох үүрэгтэй дефакто тоомлох нэвтрүүлэг эхэлж байна. Студиуд эдийн засаг жарал сайхан үйлс ирсэн байна. Сайн байцгаана уу. За ингээд өнөөдөр нэвтрүүлгийн сэдвүүдтэй танилцгаая. Алсын хараа 2050 төсөл батлагдлаа. Хувийн тэтгэврийн тогтолцоо одоо болох уу? Төмөр замын хувилдаа. За ингээд нэвтрүүлгийн эхний сэдвийн талаар ярилцгаая. За өнгөрсөн 7 өдөрт улсын хурлын чуулганаар Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримтч болох Алсын хараа 2050 гэсэн ийм баримтчийг баталсан. За энэ үндсэндээ 9 нийт зорилтын хүрээнд 50 дэд зорилттой ийм том хэмжээний хөгжлийн бодлогын бичиг баримт. За тэгэхээр ер нь энэ хөгжлийн бодлого бичиг баримтын талаар та одоо шүүмж нийтлүүд бичлээ. Тэгэхээр ерөнхийд нь ер нь юу гэж дүгнэж байна вэ? Энэ талаар яриагаа эхлэе. За энэ Алсын хараа 2050 гэдэг бол хөгжлийн нэг чухал баримт бичгүүдийн нэг. Эннээс өмнө олон төсөөтэй баримт бичгүүд гарч ирсэн. Энэ нэг ялгаа нь болохоор 2050 буюу одоо 30 жилийн өрдчилж харсан. Тэгээд 10 жилээр зорилго тавьсан. Ийм 9 зорилготой баримт бичиг байна. За яг энэ баримт бичгийн онцлог гэдэг бол 9 зорилго нь бол одоо жишээ нэгдүгээрт үндс одоо жишээ нэгдүгээр зорилго нь үндэсний нэгдмэл үндэсвэл. За энэ дээр тодорхойлохдоо нэг хил, нэг түүх, нэг соёл, нэг итгэл үнэмшлийг нийт хүн амт төвшүүлнэ гэж байгаа. За хоёр дахь жишээ нь хүний хөгжлийг тавчилж хэлэх юм бол хүний хөгжлийн индекс гэж байдаг, тэрийг 0-9 хүргэнэ гэж байгаа. Аз жаргалынхаа индексээр эхний 10 орны тоонд багтана гэж ер нь 30 жилийн дараа эхний 10-т дэлхийдээр орох юм байна аз жаргалаараа. Дундаж давхарга 2050 он гэхэд хүн амын 80% дундаж давхарга болно гэж байгаа. Дундаж давхарга гэдэг маань өөрийнхөө сарын орлогыг сарын орлогоосоо бүх зардлаа даагад хадгаламж хийж байгаа хүмүүсийг хэлдэг богиноор болохоор. За мөн өөр нэг онцлог нь эдийн засаг дээр 30 жилийн дараа манай эдийн засаг 6 дахин томрох юм байна л та. Тэгээ нэг 80 орчим Америк тэрбум доллар болно. Нэг хүн ногдох дотоодын бүтээгдэхүүн 4 дахин томроод 15 мянган Америк доллар болно гэж өнөөдрийн одоо Солонгосын төвшөнд ажиллах юм байна л та. За сайн засаглал гэж байгаа ухаалаг, цахим засаглалтай болон ногоон хөгжил, амар тайван аюулгүй байдал гэж. Тэгээ бүсчилсэн хөгжилгээд ингээд 6 хуваасан гэх мэт Улаанбаатарт агуулхад гэсэн нэг ийм 9 үндсэн чиглэлээр хөгжлийг яг юу юунд хүрэх вэ гэдгийг бичсэн байгаа юм. Гэхдээ энэ дээр асуудал нь юу вэ гэхээр энд яаж хүрэх вэ гэдгийг ер нь их бага бичсэн байгаа юм. Тэгэхээр урд өмнөх баримт бичгүүд бас дандаа тийм байсан. Ингээд юм жагсаалт бичиждэг. Яаж хүрэх юм, ямар мөнгө төр зардал орох, хин хийх юм, төр хийх юм уу, хувийн хэвшил хийх юм уу. Тийм учраас энэ 9 зориулаад би ийм Алсын хараа 2050 шүүмж гэж бичсэн байгаа. Энэ манай шүүмж ингээд ном болгоод гарсан. Номын энэ хааны яаж орохыг манай Facebook, social media дээр байгаа. Энэ дээр 9 ийм шүүмжлэлтэй юу нийтлэл бичсэн байгаа. Зорилго болгоноор нь юу дутуу байгаа юм бэ гэдгийг. А мэдээж энэ бол энэ бид энэ зорилгыг энэ олон төрний хилэлцүүлэгт хувийн нэмэр оруулах гэж ийм одоо бид нар дефакто институт судлаад ийм нийтлэл бичсэн байгаа. За тэгэхээр ер нь хөндлөнгөөс харж байхад энэ бодлогын баримтчдгийг хангалттай олон нийтээр хилэлцүүлэхгүйгээр маш яаралтай ч юм уу маш хурдан ийм баталчих шиг харагдлаа. Таны хувьд ер нь юу гэж харж байна? Харицангуй харин хилэлцүүлэх боломжийг бол өгсөн баримт бичүүг бол өөрөө 4 сарын өмнө ч юм уу ингээ хийлгэгдсэн, нийтлэгдсэн яг ийм хавцтай ном болоод нилээд тарсан энэ тийм зарагдсан аймаг ориодоор явсан байна лээ. Ганцхан тэр хэмжээгээр бид аж холбогдол нийгэм өгсөн үү, үгүй юу гэдэг бол өөр асуудал. Тийм учраас энэ ярилцлагыг идэвхжүүлэх үүднээс манай дефакто институт чивэл энэ одоо энэ шүүмжийг бичсэн юм а. Ер нь шүүмж гэдэг бол шүүмжлээс ялгаатай. Тэнд бол бүтээлчээр ханддаг юмыг илүү шүүмжилж үгүйсэхээс илүү юу дутуу яах вэ гэдэг ийм соёл байдаг мэтгэлцээний нэг соёл энийг шүүмж гэдэг критик гэж англиар хэлдэг. Мөн энэ манай бүх нийтлэл бас гадаадын хүмүүс ч ойлгохоор зож англи, монгол, орос, япон хэлээр бас гарсан тэмдэглэл хэрэгтэй байна. За жишээ нь ингэж шүүмжил байгаа. Жишээ нь үндэсний нэгдмэл үндэсвэл гэж юу юм бэ гэдэг дээр төрөө тэр хэл
хил энэ гэд. Тэрнээсээ гадна ер нь бол энийг бид нар national identity гэдэг англиар, энийг бид нар үндэсний ялгарал гэдэг бол нийгмийн ухамсарт гүн шингэсэн байх ёстой. Тэр нь юу вэ гэхдээ зэрэг ямар ч гэсэн бид энэ эрхчлөө гэдэг том ойлголтоо оруулж өгсөн. Бид энэ эрхчлөө гэдэг ойлголтоор харамсалтай нь тэрийг дагаж ирж байгаа хариуцлага гэдгийг бас гүнзгий сайн ойлгохгүй байгаа. Эрхчлөө бол асар том эрхчлөөгөөс гадна өөрийнхөө амьдралыг өөрөө авч явах, нийгмийн өмнө хариуцлага хүлээх том хариуцлага цуг ирдэг гэдгийг одоо нийгэм даяараа ярилцах хэрэгтэй. Энэ бол энэ эрхчлөө, тэрэн тээрж байгаа үг хэлэх эрхчлөө, хаана амьдрах, юу хийх. Тийм ээ, энэ том эрхчлөө бол бидний Монголын нийгмийн томоохон ялангуяа бүс нутгаар гаргаж байгаа том ялгарл мөн. Энэ бол манай үндэсний нийгмийн үндэс зүйл мөн гэдгийг хэлсэн байгаа. Мөн энэ дээр бид нар тэр нөгөө трибализм юм буюу энэ орон нутгийн ноёрхлыг арай бага болгооч гэсэн санаа явуулсан байгаа. Дундаж давхархад дээр чивэл одоо энэ яагаад монголчууд ч ингэж яваад байгаа юм бэ? Солонгос руу зүхтээд байгаа юм бэ гэдгийг илүү бичсэн. Яагаад гэвэл энэ төр засагч нь клиентилист тогтолцоо буюу мөнгөний нөхсөн хүмүүстэй үйлчлэж байна гэх мэтэр боловсролын тогтоогоо сайжруулах хэрэгтэй байна гэж чивэл манай энэ юун дээр бичсэн л дээ. За эдийн засгийн хувьд бол бид одоо өнөөгийн Чил, Польш, Хорват зэрэг улсуудад 15 сая доллар нэг хүн ногддог очих юм байна л да. Гэхдээ энэ юунес хамаарах вэ гэдгийг бас хийгээгүй юм. Улсын төр засаг аль хэр тунгалаг авилга багтай байхаас л хамаарна. Бид нар сад болж байгаа юм ганц авилга баг. Өөр юу ч биш. Бид нар инг тайван, дайн байлдаангүй, байгалийн баялагтай, ардчилсан ийм орон хулгай хийгээл байгаа ганц энэ төрийн хулгай зогсоох хэрэгтэй. Сайн засаглал энэ сэдвээр бол ердөөсөө бид нар засаглалын гол сорилт бол авилах гэдгийг хэлсэн. Авилгын эхлэл бол намуудын санхүүжилт. А тэрийг үлэх одоо төрийн ирэх барьж байгаа намууд ер нь ингээд хямжилттай нууж хаа чадж байгаа. За мэдээж юм 9 чиглэл болгоноороо хийсэн та бүхэн харна биз. А харин бид нэг асуудал болохоо тэр бүсчсэн хөгжил, ногоон хөгжлийн тэр нэг санал гаргасан нь ер нь бол ийм нийтийн хөрөнгийг яа зөв шийдэх вэ гэж энэ Остром гэж Америкийн эдийн засагч Нобелийн шагнал авсан байдаг. Тэр бол ингээд ийм баг буюу хамгийн жижиг нэгж нь хамтарч ягаад хөрөнгө авч явахыг хэлээд байгаа юм л та. Энийг одоо манай улсд бол яг багийнхан хэмжээнд тэр хүмүүс тэр газраа хариуцсан тийм харилцааг бүрдүүлэх хэрэгтэй гэх мэтэр бичсэн. За хамгийн сүүлд нь тэр бүсчсэн хөгжил дээр бол ягаад Монгол улс бүсчсэн хөгжил явахгүй байгаагийн гол шалтгаан бол санхүүгийн хувьд хэт төвлөрүүлсэн орон нутгийн санхүүгийн эрхчлөлийг өгөөгүй. Эндээс чинь болоод бүсчсэн хөгжил гой гой зураг гаргаад одоо батл юу чигээгүй юу ч хийж чадахгүй байгааг ил тод хэлсэлдэ. Тийм учраас юу сонгуулийнхаа тогтолцоонд өөрчлөлт оруулах хэрэгтэй. Орон нутгад илүү их мэдлэг өмөр байна. Татуурын бодлогоор дэмжмээр байна. Тэгээд татуураасаа томоохон хэмжээгээр авч үлдэх хэрэгтэй. Гуравт нь хөрөнгө оруулалт буюу хот орон нутгийн бондын тухай ярьсан юм а. Ийм онцлогтойгоор бид энэ шүүмжийг хэлсэн. Тэгэхээр энэ 9 зорилтоос таны хувьд хамгийн чухал зорилт нь аль нь гэж бодож байна? Тий, энэ их чухал асуулт байна. Ягаад гэвэл ер нь хөгжлийн гол зорилго юу юм бэ гэж. Энэ бол хүний хөгжил. Хүний хөгжил юу юм бэ гэж. Тэр нойлист индексээр хүрнэ гэж байгаа юм. Буюу өнөөдөр Норвег, Герман, Шинзландын төвшөнд очих нь л дээ 30 жилийн дараа. За тэгэхийн тулд одоо юугаар хэмжигдэг юм бэ гэж. Энэ хүний хөгжлийн индексийг тэр Амартия Сен гэж эдийн засагч тодорхойлсон байдаг. Энэ бол зөвхөн ядуурл бол зүгээр л одоо ингээ мөнгөгүйгээсээ болж байгаа хэрэг бишээ. Энэ бол тэр амьдралд одоо ашиглаж чадах тэр чадвархан бий болохгүй capabilities гэдэг юм. Чадвар нь бий болохгүй боловсруулгүй байх, чадваргүй байх, тийм хүнс мөнгө өгөөд шүн нэмэргүй гэсэн энэ санаагаар хэлж хүний хөгжлийг гаргасан байгаа. А хүний хөгжлийн индекс гэдэг дотор бол travel тухайн орны дундаж наслд хэдэн жил суралцах ёстойгоос яг хэдэн жил суралцаа төгсөж байгаа сургуульд нэг хүн нэг хүнсний орлого нь хэдэн гэх мэтэр энийг нийлсэн синтез юм нийлсэн илэрхийлэлээр ярьдаг л да. 1990 онд энэ үзүүлэлтээр Монгол улс 0.5 байсан. 2019 онд 0.7 байгаа. 18 онд 0.7 байгаа. 20 онд одоо бид нэр 20 он гэхэд Монгол улс 15 он гэхэд 0.8 хүрнэ гэж төр засаг амлаж ирсэн. Одоо 19 он гэхэд 0.7 байж байна л да. Тэгэхээр одоо энд одоо хэнийг нь хариусах хүлээгээгүй буюу Монгол улсын засгийн газрын олон төлөвлөгөө сайхан ингээд цаасан дээр үлдчихдгийг гэдгийг харуулж байна. Энэ дээр нэг онцлж хэлэх юм бол их хурлын дараа зандан шатар сая их хурлыг хааж хэлсэн үгэндээ манай нин тэргүүний зорилт бол хөдөө аж ахуйн болон хүнсний үйлдвэрлэлийг хүү багта урт хугацаатай зээлээр дэмжнэ гэж хэлсэн байгаа. Хиний мөнгөөр хин яа дэмжих тухай энэ хүн хэлээгүй байна. А нэгдүгээр хүү багта урт хугацаатай зээл хаанаас гардгийг бас яриагүй байна. Ингиж ийм хөндлөн ийм сайхан цас оруулсан юм яриад идэг. Тэгээ энэ яг
тэр мөнгө хаанаас гардаг юм бэ гэж. Ягаад Монгол улсын хүү өндөр байгаа юм бэ, банкны хүү? Ягаад гэвэл хадгаламжийн хүү байгаа. Хадгаламж нь хэд төвлөрсөн байгаа, хэдхэн хүн зориудад банкны ажиллаад байгаа. Арилжааны банкуд нь төв банкаа удирдаад байгаа. Энэ тухай сайхан бид бас арилжааны банкуудын эзэд Монгол банкыг удирдаж байна гэсэн нийтлэл хэлсэн. Гарсан байгаа манай жаргал дефакто цикком руу орж үзэж болно. Тэгээд зандаа шатар дарга юу гэсэн гэхээр сая маягаар одоо ийм хүү багтай урт хугацаатай зээл олгочих юм бол экспортын орлого 10 тэрбум доллар нэмэгдэж 200 мянган ажлын байр бий болно гэдэг. Энэ улс төрчин чинь дандаа ирээдүйн цагаар ялангуяа намаа сонгосны дараа бол ийм болно гэд зөндөө олон сайхан үлгэр яриад м олон жил болж байна. Тий шинэ ир үлгэр ярих гэж байгаа бас зөндөө хүмүүс нэмэгдэж байгаа. За энэ тухай бол дараагийн нэвтрүүлгээр ярих хэрэгтэй баха. За ингээд нэвтрүүлгийн 2 дахь сэдвүүрөөр орцгоё. За өнгөрсөн 7 оны лав гарагт Улсын хурлын гишүүн за учрал тэргүүдэд 5 гишүүн нийлээд хувийн тэтгэврийн тухай хуулийн төслийг өргөн барьсан. За ингэснээр Монгол улсад анх удаа энэ хувийн тэтгэврийн тогтолцоо гэдэг юм бүрднэ гэж энэ Улсын хурлын гишүүд мэдгдсэн байна л да. Тэгэхээр та энэ Улсын хурлын гишүүдийн мэдгдлийг яаж гэсэн баг. Эндээс ер нь та юу гэж харсан бэ? Ямар дүгнэлт хэлж? Тэгээ яг одоогийн болтол манай ийм шийдвэрлэгийн тогтолцоо байгаа л да. Тэр 58 онд анх гаргасан юм байлээ. 60 жилийн өмнө анхны хууль гарч ирсэн. Тэрийг болохоор ингэж байгаа юм. Хөгшөрсний тэтгэвэр авна гэж зааж ирсэн юм байлээ. Тэгээд 25-аас доош гүйж ажилласан 60 настай эрэгтэй, 20-оос дээшгүй доош гүйж ажилласан 55 настай эмэгтэй ийм хөгшөрсний тэтгэвэр авна гэж энэ заасан хууль сайхан болтол үйлчилж байсан. За тэр үед 58 онд Монгол хүмүүсийн дундаж нас 59 байсан. Өнөөдөр эрэгтэй 69, эмэгтэй 79 байгаа. Зарчим хувьд өөр болсон. За тэгээд энэ өнөөдөр үр дүнд нь өнөөдөр манай тэтгэврийн сан, тэтгэмжийн, эрүүл мэндийн, үйлдвэрлэлийн, ослын, мэрэгжлийн шалтгаалсан өвчнээ ажилгүйдлийн гэсэн 5 ийм нийгмийн даатгалын шимтгэл авдаг. За энэс бол тэр тэтгэврээс бусад нь бол сөрөг ийрэг байгаа л гэж ярьж байгаа үлдэгдэл нь. Аа тэгээд тэтгэврийн ер нь бол шинчиллийн бодлого гэж 85 онд гаргасан байгаа, 99 онд өөрчилсөн байгаа, 2015 онд бас өөрчилсөн тэтгэврийн шинжилгээний бодлого дахин шинжилсэн гэдэг байна. Тэгэд энэ мен дээр явсаар байгаа жишээ сүүлийн үед одоо 60 оноос хойш төрсэн хүмүүст бол нэрийн данс бодуулнаа л гэж байгаа. Тэгээд тэр бодуулаад ингээд үтсэн чинь 60 оноос хойш төрсэн хүний нэрийн дансанд ороод тэр мөнгөний өгөх гэсэн чинь одоо хүмүүсийн авж байгаа тэр тэтгэврээс жоохон байна гэж байгаа. Тэгэхээр энэ бүхнээс болоод үнэхээр энэ салбарт өөрчлөлт хийх хэрэгтэй байгаа. Энийний нэг нь болохоор зөвхөн шимтгэлийг өөрчлөлт гэсэн платформ биш юм байна л да. Зүгээр сайн их хурлын гишүүн учрал зэрэг олон хэд хэдэн гишүүн тийм санал болгож байгаа зүйлэр болохоор зэрэг жоохон өөрчлөлт хийж байгаа. Энд болохоор юу ингэж байгаа юм да тэтгэвэр авж байгаа иргэдийн одоо өнөөдөр Монгол улсын тэтгэвэр авж байгаа иргэдийн 80% нь 80% хөдөлмөрийн хөлсний доод хэмжээнээс баг тэтгэвэр авж байгаа байхгүй. Тэгэхээр энэний цаана тэр мөнгөний утга учрын асуудал байгаа юм л да. Мөнгө энэ өндөр инфляцтай орнд чи 20 30 жилийн тэр мөнгө хэдэн хувь инфляцаар унж байгаа байлээ. Тэгээд ч Монгол улсын тэтгэврийн сан тэр DB буюу одоо тэр цалин дээр суурилсан аргаар тэтгэвэр боддог энэ pay go гэдэг энэ систем. Энийгээрээ бодоод ингээ үзэхээр тэтгэвэртэй гарахаар одоо 250 сая төгрөг авж байгаа юм л. Гэтэл одоо нөгөө дундаж нас чинь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ чи 19 он гэтэл 320 мянган байсан 2020 он гэхэд 420 болсон. Тэтгэврийн чинь дундаж нь 250 гэхдээ зэрэг энэ одоо бидний бодсон юм амьдрал дээр бууж байгаа хоёр яг тэр тэтгэврийн хүний хоолны мөнгөн дээр очихоор яг зөрүүтэй байгааг харуулж байгаа юм учраас энэ тэтгэврийн хаан сан үнэхээр өөрчлөх цаг болчиход байгаа юм. Өөрчлөх цаг зүгээр нэг юм ёс төдий биш. Тэгэл үнэхээр зарчмаар нь өөрчлөх хэрэгтэй байгаа юм. Тэгэхээр энэ хуулийг та ер нь батлагдсан гэж харж байна уу? Хэрэв батлагдвал энэ зарчмын өөрчлөлтүүд орох болов уу энэ хууль нь? Тий, энэ хандлага нь цоо шин хандлага. Тий, өнөөдөр чинь одоо ингээд түрүү ярьсан тэр 5 тэтгэмжийн чинь 4 нь алдагдлаггүй гэсэн нэг нь бал. Ер нь бол өнөөдөр биш ингээд тэтгэврийн санд нэг 2 их 80 төгрөг цугларч байгаа жилдээ. Тэрнээс 1.9-ийг нөх ёстой хүмүүс нөхчихж байгаа юм. Тэгээд тэр цаад үлдэж байгаа нөгөө өмнөхт өөрийнхөө өрөндөө уулч явахгүй байгаа буюу тэтгэврийн сан бол энэ улс төрчдлийг хэлхээс зугатаад байгаа болохоос хэрэг тэтгэврийн сан энэ системтэйгээ цуг бүрэн дампуурсан гэдэг тэмдэглэх хэрэгтэй. Тийм учраас заавал өөрчлөх хэрэгтэй. Өөрчлөхдөө жоохон ухаалаг хиймээр байгаа юм аа. Энийг тэр одоо тэр хоримтл гэдэг асуудлаар өөр болгох ёстой байгаа юм. За энэ юу гэсэн үг юм? Одоо байгаа энэ ер нь өнөөдөр ингээд 17% шимтгэл тэтгэврийн даатгал өгж байгаа юм л да. Тэр нэг ажилчдын хувь хүний өгж байгаа. Ажилгүйдлийн. Тэгэхээр таны салингийн 17% тэмцэж байгаа тэр сангаас 4%
дөрвөн хувийн, дөрвний нэгийн тийм ээ. Хувийн тэтгэвэртэй зориулсан хуримтлал шилжүүлье гэж байна. Энэ юу гэсэн үг? Хувийн тэтгэвэр зориулсан хуримтлал гэдэг бол энэ мөнгийг та авна гэсэн үг. Авахаас гадна нөгөө инфляцийг тооцоо, тэр чинь мэрэгжлийн хүмүүс ажиллаад хөрөнгө оруулалт хийгээ, төр засгийн газрын бондыг ч юм уу аваад ямар ч ихсэн инфляциас өрсөлдсөн үнээр байхгүй таны мөнгө тэнд очоод ингээд юу мөнгө чинь ингээд хоосон суугаад байж болохгүй шүү дээ. Энэ бүхний үр дүн зөвхөн одоо байгаа таны тэтгэврийн өгж байгаа 17% чинь зөвхөн 4% тусад нь хийх юм бол та тэтгэврт гарах үеэр 30 жилийн дараа гэж бодъё л доо дундчаар 77 сая төгрөгийн хөрөнгөтэй гарнаа. Тэрийг чи сар бүр 777 мянган төгрөг авч ийж болно. За бусад орнд энийг уяхан хийдэг жишээ би хүсвэл тэр хуримтлалын хасанд 4 биш би өөрөө 5-ыг хийж болно. Жишээл хувийн юм сан нэгдэх юм бол ажил олгогч ингэж байгаа юм. 4% бол хуулиа. Тэгвэл би энэ та хэрвээ энэ шиг 2% нэмэх юм бол би бас 2% нэмнэ гэд ажилчдаа тогтоох, барих үүднээс урт хугацаагаар ажилуулах үүднээс ийм том хүчтэй ажиллаа солихгүй байх механизм баруунд байдгийм аа. Энийг оруулах нөхцөл бүрдэж байгаагаараа энэ зарчмын ялгаатай шин зүйтэй санд гэж бодож байна. Та тэгэхээр энэ Сингапурын нэгэн даатгалын тогтолцооны талаар сайхан бас нийтлүүлсэн байсан. Тэгэхээр ер нь Монголд энэ Сингапурын тогтолцооноос авах юм юу вэ? За Сингапурын ялгаа нь болохоор нэлээд ийм тийм нэг хүн өдөрддөг. Ягаад чинь нэг л нам бүх насаараа ялаад байдаг ийм харьцангуй иймэрхүү улс төрийн тогтолцоотой. Гэхдээ яг энэ нийгмийн даатгалын шимтгэл дээр авах юм их байна. Одоо бидний авж байгаа бүх шимтгэлийг тэдний 3 янзаар л авж байгаа. Энгийн данс одоо би энэ тухай дэлгэрэнгүй бичсэн байгаа. Энэ дээр болохоор энгийн данс гэж байдаг, тусгай данс, эрүүл мэндийн данс гэх мэт 3 юм л байгаа. 35-аас доош насны хүмүүс тэрэнд 1%-аар. Тэгээд цаашлах тусмаа үндсэндээ багасаад байгаа юм. А ганцхан нь тэтгэврийн сангийнх нь нэмэгдээд байгаа. 55-аас хойш тэтгэврийн сангийнх нь эрс багасаад бусад нь ингээд ялангуяа эрүүл мэндийн сан 8-аас эхлээд 10 хүртэл явчихж байгаа. Энэ бүхний цаана асар ухаалаг нэг юм хийсэн нь орон сууцтай болыг юу энэ данстай хүн бол дөнгөж энэ данс нийлгээ явж байгаа ч гэсэн орон сууцтай болж болдог. Ганцхан өөртөө заасан тэр нэг хүн ганцаараа байгаа бол одоо ямар шиг гэсэн тэр хүн орон гертэй байх халуустай жорлонтой нэг өрөө студио байхаар тэр өгж болдог. Тэгээ гудамжинд тэгээ гардаг. За гэр бүл болох юм бол хөнгөлчдөг. Хүүхдээ болох юм бол хөнгөлчдөг. Бүр аав ээжийнхэн хажууд байна гэвэл бүр хөнгөлчдөг. Ягаад гэвэл нийгэм хөгжих тусмаа настай хүнийхэн говийн жиг их болдог. Би аав ээжигээ асран халамжилна гэх юм бол ойролцоо байх хөнгөлт гэдэг ийм proximity хөнгөлт гэж байна л. Чи би аав ээжтэйг 1 метроны цаанд цуг амьдрна гэвэл хөнгөлдөг. Бүр 1 амьдрна гэвэл бүр их хөнгөлдөг гэх мэтэр. Энэ Сингапур руудаас уг нь сурах юм их байгаа. Манай засгийн газрынхаа очил ингээл миний мэдхэл Сүү Балдын Батболтын засгийн газарч очиж ил байсан. Манайх ер нь явснараа ирээ сурсан бол үди чинь швейцар болчихгүй юу. Тэгээд энэ тэгээд яг л дэ нөгөө жоохон сурсан хідэн нөхтөн хавцтайгаа байж байгаа тэгээд солигдчихдаг юм ил юм яваад энэ төр гэдэг чинь ингээд тогтворгүй болчиход л байгаад л хамаг асуудал байгаа юм. За ингээд нэвтрүүлгийн 3 дахь зүгээр орцгоё. За өнгөрсөн 7 оногт улсын үндсэн хуулийн төснөөс нэг шийдвэр гарсан байна. За энэ болохоор төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогын хэрэгжилтийг хангах зарим арга хэмжээний тухайгээд улсын хурлын 64-р тогтоолын батлагтай үндсэн хууль зөрчсөн үү гэсэн ийм маргаан оцсон юм байлээ. Тэгээ энэ маргааныг болохоор үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийг зөрчсөн гэсэн ийм шийдвэр гаргасан гэж гаргасан байна. За үүнтэй холбоотойгоор үндсэн хуулийн зөвхөн судалдаг одоо судлаач нар бол эсэргүүцэл илэрхийлж энэ бол цэвэр одоо ус төрцөн ийм шийдвэр ус төрийн захиалгатай шийдвэр гарч ийна гэсэн мэдээлдүүд хийсэн байна. Та өөнийг юу гэж харж байна? Ус төрийн захиалгатай юу? Тий, тэгэхээр яг энэ би яг энэ дээр би өөрөө хуульч хүн биш болохоор хуульч, доктор ийм хүмүүсийн одоо санал бодлыг хуваалцъя. Жишээлбэл Бямбажив гэдэг хүн болохоор энэ үндсэн хуулийн зөвхөн бүрэн эрх одоо боловч тийм үү? Аа тэгтээ ердийн хууль зөрчсөн бүхэн хууль дээдлэх зарчим болж тайлбарлагдаж байна гэж хэлсэн. Тэгээд энэ хамгийн сонин нь маргааны агуулга талаас одоо хиний захиалга болох нь маш тодорхой гэж хэлсэн. Эндийг ингээд гүнзгэрэд ингээд үзэхээр их сонин юм болсон байгаа мэл да. Үндсэн хуулийн цэц хизээ тэр нилээд хөөцөлдөж ийж энэ хаанч байхгүй нэр нь олдохгүй байсан нэг иргэн байгаамаа. Нэг иргэний тодорхой нэг хүшээ нэр бүхий иргэний гомдлыг үндсэн хуулийн дунд судал цэцийн дунд судал одоо 5 сарын 13-нд хилэлцээд мөн 13-ны өдөр нь их хурлын байнгын хороо түүнийн дэмжээд 14-ны өдөр маргааш нь улсын хурал тархихаан өмнө улсын хурлын 2014 онд гаргасан шийдвэр байдаг.
урагшаага энэ тавнтлогоос урагшаага үн үйлдвэр юу энэ экспортын зориулалттай төмөр замыг нарийн царгаар барьж болно гэсэн заалтыг үндсэн хууль ардчилсан ёс шударга ёс зөрчсөн байна гэд нөгөө цэцмаа нэг ийм шийдвэр гинт гаргаад тэгээд их хурдан маргааш нь ийм цахилгаан мэт хурдан ажиллаад өнөөдөр Монгол улсын төмөр замын бодлогод энэ Норв Самбуугийн удаан жаргал гэдэг хүний гаргасан гомдлын дагуу их хурл өдөрсө 24 цагийн дотор үндсэндээ Монгол улсын төмөр замын 20-30 жил ярьсан бодлогот хувьсгалт эргэлт гаргачихлаа. Одоо ингээд урагшаага зөвхөн өргөн төмөр зам тавих юм байна. За энийг тойруулаад одоо энэ хэний ирэх ашиг вэ? Ямар учиртай юм бэ гэд одоо нийгэм бол үнэхээр одоо энэ мэдээллийг авах тусмаа хуваагдж байна. Нэг хэсэг нь болохоор зэрэг энэ одоо ингээд бид нар одоо зүүлт холбоот улсын колон байхдаа тэдний төмөр замыг ингээд өөр дэгрөө тавиулсан. Одоо бусад төмөр замаа бас ингээд нарийнар буюу шууд бизнестэйгээ холбогдохын юмыг ингээд тасан зогсоолоо гэж ярьж байгаа хүмүүс байна. А нөгөө хэсэг нь болохоор зэрэг улс орон дотор нэг л царг байх ёстой гэж ярьж байна. А гурав дахь хэсэг нь болохоор зэрэг энэ царгийг шилжүүлж байгаа энэ үйлчлэгээ бол том бизнес энийг Монгол улсын газар нутгийн дотор байвал Орос хятад гээд хоёр том орны төмөр замын 85 мм-ийн зөрөөтэй сүлжээн дээр Монгол улс тоглосон нэг талаасаа нөгөө талаасаа улс төрийн хувьд энэ хоёрыг яг адилхан цуг барих юм сайхан боломжийг алдаж байна гэж ийм гурван янзын үзэл бодолтойгоор нэг юм хуваагдаад байна. Тэгэхээр үндсэн хуулийн төстэй холбоотой өмнө гарч ирсэн шийдвэрд ялангуяа өмнөх одоо шинэ холимог сонгуулийн тогтолцоо шинэ үндсэн хууль зөрчсөн гэл. Тэгэхээр яг энэний ард яг хангалттай үндсэл байхгүй мөртлөө ингээд шийдвэр гаргацдаг. Тэгээд яг одоо иргэд ч гэсэн за улс төрийн захиалгаар ийм шийдвэр гаргалаа гэд. Энэ маягаар ингээд яваад байх уу? Ер нь яаж энэ улс төрөөс хараад бус болох вэ гэдэг. За би ахаад нэг хуульчийн үзэл бодлыг таа бүхэнтэй хуваалцъя. Хуульч доктор Мөнх Сайхан 2020 оны сонгуулийн өмнөх үндсэн хуулийн цэц үндсэн хуулийн биелэлтэд дээд хяналт тавих үүргээ умартаад төмөр замаар төмөр замын асуудлыг хүртэл үндсэн хуулийн зөрчил болгох хэмжээнд улс төржиж улс төрчдийн гар хөл болж буй гутамшигт үйл явдал болж байна гэж хэлсэн байгаа. За энэ яагаад бас ийм хэлэх ин хүнд үндэслэл байна гэхээр энэ 16 оны ээлжид сонгуулийн яг өмнө нь сонгуулийн холимог тогтолцоо үндсэн хуулийн шууд сонгох эрхийг зөрчсөн гэж илт үндэслэлгүй ичгвтер шийдвэрийг гаргаж яг энэ ээлжид гар хөл болсон гэж энэ хүн хэлсэн байна. Тэгэхээр одоо хуульч доктор энэ яг үндсэн хууль судалдаг ийм Монголын нэр бүхий эрдэмтэн ингэж хэлээд байгааг ингээ харахаар үнэхээр эгэгээ бодохоор үндсэн хууль бол улс төрчдөд хэрэгтэй бол хаашаач ямар шийдгэр юу ч гаргаж мэдэх бүлэг итгэлүүд энэ сууж яана гэсэн дүгнэлтийг нийгэм нэг хэсэг нь үнэхээр хийхэд хүрчгээд байгаа маа. Тэгэл одоо хэрэгтэй бол зарим үндсэн хуулийн шийдвэр нь ердөөсөө хэдхэн цагийн дотор гардаг. А зарим гомдол нь болохоор зэрэг хэдэн жилээр чимээгүй болчтой. Ийм л орчинд амьдраад байна гэдэг бол одоо та факт тий. Энийг одоо Монголын иргэд анхаарах хэрэгтэй болж байгаа. Тэгээд чинь нөгөө ер нь тийшээгээ бас Монгол улсын бусад энэ төрийн өндөр албаны адилаар тэр үнэхээр тэр мэрэгчлийн тэр чадвартай хараад бас хүмүүсийн сонголдож байгаа үгүй юм уу гэдэг дээр одоо ахаад л нэг юм одоо ихтгэл алдаж сэтгэл гутарсан ийм үйлдэл болж байна гэж одоо ажиглагч тарж байна. Тэгэхээр төмөр замын холбоотой энэ 64 дугаар тогтоолыг ер нь яг хэний эрх ашиг одоо сүргээр нөлөөлөд ч гэдэг юм уу энэ шийдвэр гаргалч байна. Тий, ямар ч л гэсэн энэ шийдвэр бол Монгол улсыг тэр чигээр нь зөвхөн Оросын өргөн төмөр замын бодлогоор барих тэр хүсэл бодлогот нийцэж байна. Ер нь энэ дашрамт хийхэд зөвлөл талбаат улсаас гадна хоёрхан улс өргөн төмөр замтай. Финлянд, Монгол хоёр. Финлянд Оросын колон байсан. Бид Оросоос нь үед бид зөвлөл талбаат улсын одоо харандор байсан. Тэгээд энэ Финлянд хүртэл өөртөө хоёр төмөр замтай. Европтойгоо холбохын тулд, Шведтэй холбохын тулд хос төмөр замыг хийсэн. Тэгээ манайх бас энэ төмөр замаа хийхгүй. Ягагт хорвогийн бүх улсууд энэ нарийн төмөр зам буюу энэ олон улсын төмөр зам буюу Хятадтай, ялангуяа Хятад манай нэг юуны одоо гол худалдан авагч Орос улс болохоор манай нүүрс нийлүүлэлтээр өрсөлдөгч өнгөрсөн оны эхний 2 сарыг харьцуулахад энэ онтой харьцуулахад сая Хятадын экспортын мэдээллийг харахаар
Орсуудын экспорт бол нэмэгдсэн байдаг. Манайх бол 30% хасагдсан, орсууд 30% нэмэгдсэн байдаг жишээ. Тэгэхээр бид энэ урагшаага өргөн төмөр зам тавьснараа хил дээр очиод ахаад нөгөө ачаага нарийн төмөр зам руу зөөх буюу нөгөө ахаад нөгөө бидний зардал улам нэмэгдээд өрсөлдөх чадварыг бууруулсан ийм арга хэмжээг дэмжиж байгаа. За манай ерөнхийлөгч болохоос өмнө урдаас юм танкар манай үндэсний аюулгүй байдлын нөлөөлөх үйлс тим орж ирэх боломжтой гэсэн бүр тусгай кино хийсэн байгаа. Бид бүгдээрээ үзсэн. Тэгээ ямар ч гэсэн энэ хүний тэр их хэрэглэмшлиг хിവэрэ болтой юм шиг одоо хүмүүс анзаарч ийн л да. Тэгэхээр ер нь бол өнөө үед өнөөдөр бизнесийн тухай ярьж байгаа. Манай экспортын 80% нь зис нүүрс хоёроор бид доллар олдог. Тэрний чинь тал нь нүүрс. А нүүрсээ ингээд бид нар ингээд орсуудтай өрсөлдөө тэг улам үнэтэй болгоод ингээд яваад байх нь бас хэний сонирхол вэ гэж одоо хүмүүс эргэлзэж харж байгаа. Түүнээс гадна үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг нэг бас нэг засгийн газар шиг юм бий болчихлоо шүү дээ. Тэр чинь нууц шийдвэр гараад өнгөрсөн онд манай ИЦР одоо Body International гэдэг компани тендер мендер гэхгүйгээр нөгөө ерөнхийлөгч өөрөө сайд байхдаа тутуу оргисон замаа гүйцээ хэрхэн нөгцсөн юм байна. Тэгээ тэр нь ягаад чинь аль хэдийн өргөн төмөр замын бетонн дэр аваа тавьчихсан байхад энэ шийдвэр бол аль хэдийн гарчихсан одоо сая тэр нэг иргэний тусламжтайгаар баталгаажуулж байгаа юм уу гэсэн сэтгэл логик одоо гаргалгаа хийгдэж болж байгаамаа гэдгийг хэлэх хэрэгтэй байна. Ягаад гэвэл бас энэ Монголын төмөр зам бол дэлхийн хамгийн хоцрогдсон төмөр зам. 2014 онд ерөнхийлөгч Путин ерөнхий шилбүүдээр хоёр гар үсэг зурсан арга хэмжээнд дээр 2020 он гэхэд энэ бол хос төмөр зам болно, цахилгаанцсан төмөр зам болно гэж хэлж ирсэн. Өнөөдөр хаа байгаа вэ гэдгийг тэр Путин тэр элбэгдэрч гэдэг хоёр ерөнхийлөгчөөс асуумаар байна. Ингээд худлаа яриад ингээд худлаа гэрээ хийгээ суугаад байх юм бол хинт ашигтай юм бэ? Тэгээ энэ маягаараа явах юм бол одоо энэ урд төмөр зам ч гэсэн бас нэг хоцрогдсон салаа болох юм уу гэсэн имзэгдэл имэйл айх имэйл бий болж байна гэж хэлмээр байна. Тэгэхээр одоо үндсүүлийн нисдэл дээр гарсан шийдвэрийг улсын хурл дээр мөн хэлцэх байх тийм үү? Энэ хэлцээд баталцсан нэг өдрийн дараа. Нэг өдрийн дараа. Улсын хурл энэ удаагийн улсын хурл явахдаа шийдсэн хамгийн сонин шийдвэр бол энэ байгаа байхгүй юу? Монгол улсын ногоон гэрлэр гарсан. Монгол улсын төмөр замын бодлогыг цөм эргүүлсэн гэдгийг л энэ улсын хурлыг энүүгээр нь бас нэг мартахгүй болов уу гэж бодож байгаа. Ягаад гэвэл энэ бол бидний өрсөлдөх чадварт нөлөөлөх үс нэг төмөр зам байсан. А энийг бол төмөр зам энэ маш хурдан зохион байгуулж энүүгээрээ энэ их хурлын байнгын хороод энэ гишүүд 11 гишүүний 6 нэмсэн байлээ. Энэ хүмүүс энд оролцсон бүх хүмүүс түүхэнд үлдэх болоо гэж бодож байна. За ингээд манай нэвтрүүлгийн цаг ингээд дуусч байна. Гарлаа андуулсан үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Манай нэвтрүүлэг ингээд 5:35-аас орос хэл дээр явна. Орой 8 цагаас монгол хэл дээр MNB World суугаар гарна. Энэ гадаадаар энэ ярьж байгаагийн гол шалтгаан бол Монгол улсад юу энэ чартчсан орон үгээ хэлэх хэрэгчлээтэй орон а бид нартай байгаа ойрын холын бүх түншүүд Монгол улсад юу болж байгааг бас сонсох мэдэх бүр эрхтэй гэж бодож байна. Цагаан өнгөрүүлсэн та бүхэнд их баярлалаа. Баяртай.